Сэмэтхэн та бүхэнд шинэ 7 хоногийн мэндийг хүргье. Хариуцлагатай байж халдвар хамгааллын дэглэмээ ягшлтмөр өгдөг эргэн танд баярлалаа. Таны хажууд хин нэгэн хариуцлагагүй халдвар хамгааллын дэглэмээ мөрдөхгүй байх юм бол та бас анхааруулж өөрийнхөө аюулгүй байдлыг болон тухайн хүний хайртай хүмүүсийнх нь аюулгүй байдлын төлөө тухайн хүн шаардлага тавиарай. Эргэн бүрийн хариуцлагатай үйлдэл нь халдвар төвшнийг бууруулахад чухал үүрэгтэй гэдгийг та бид хамтдаа хичээж хамтдаа бас сануулж амжиа. Та өвдөхгүй байх юм бол таны эргэн тойрны хайртай гэр бүлийн гишүүд өвдөхгүй байна гэдгийг та бодож нэг удаагийн уулзалт, нэг удаагийн найз нөхдийн бүн зугаа цэнгэл, за эсвэл нэрээ татчих юм бол эсвэл таны хэн нэгэн найз нөхөд чинь энд нэг бүн уулзалт байна, олоолаа сайхан цуглараа гэж ингэж уруу татсан ч гэдэг юм уу, эсвэл танд нэг юм санал тавьсан нөхцөлд бол та тийшээ очихгүй байж өөрийгөө нэг удаа төвчиж өнгөрөөгөөрэй. Тэгэх юм бол та энэ зуны дэлгэр цагт өвдөхгүйгээр өөрийгөө эрсдээс хамгаалж чадах ийм боломж байгаа шүү гэдэг та бүхэндээ хэлмээр байна. Учир нь юу гэдэг юм бол бас сүүлийн үед гарч байгаа энэ халдварын тохиолдлын тоон дотор бол найз нөхдөрөө уулцсан, гэр бүлэрээ уулцсан, заагаар салхинд гарсан, за эсвэл хамт олноороо уулцсан иймэрхүү тохиолдлууд бол мэрсээр бүртгэгдэж байна. Эндээс голомтлон гарч байгаа тохиолдлууд гарч байгаа учраас хэдүүлээ иймэрхүү уулзалтыг бол хориглох хэрэгтэй байна. За нөгөө талаас та хэн нэгний гэртээ өрөхгүй байх нь эргээд гэр бүлээ хамгаалж байгаа хамгийн том алхамчин болно шүү гэдэг та бүхэндээ сануулъя. Таны итгэж найддаг хэн нэгэн гэрт чинь нэрээ танд халдвар тараачаад явахыг үүсгэх аргагүй ийм нөхцөл байдал байгаа учраас хамтдаа энэ бүхэн дээр хариуцлагатай байх зайлшгүй шаардлагатай байна. Ингээд та бүхэндээ халдварын тохиолдлын тоо болон нөхцөл байдлаа холбоотой мөн дархлаажуулалттай холбоотой мэдээллийг танилцуулъя. Сүүлийн 24 цагт 6248 хүнээс шинжилгээ авахад 1177 тохиолдол бүртгэгдлээ. Та бүхэндээ дахиад хэлье. 6248 хүнээс шинжилгээ авахад 1177 тохиолдол бүртгэгдэж байна. Ингээ бодох юм бол тохиолдлын тоо өндөр байна. Энэ шинжилгээний дотор эзлэх эерэг хэзэх хувийн тоо бол маш өндөр байгаамаа. За 1177 тохиолдол нь бүгдээрээ дотоодод халдвараар бүртгэгдсэн. За Улаанбаатар хотод 867 тохиолдол бүртгэгдсэн бол хөдөө орон нутгад 310 тохиолдол бүртгэгдлээ. Хөдөө орон нутгийн тохиолдлын тоо бол эрс нэмэгдэж байна. За энэ коронавирус COVID-19 өвчний улмаас бол 2 хүн нас барсан байна. 64 настай эмэгтэй 5 сарын 30-нд оншин батлагдаж эмнэлэг тэмдэг эмчилүүлж байсан. 34 настай эрэгтэй 6 сарын 4-нд оншин батлагдаж эмнэлэг тэмдэг эмчилүүлж байсан. Эдгээр 2 хүн маань коронавирус COVID-19 өвчний нэг хүн тэлбэрээр нас барсан байна. Энэ хүмүүсийн ар гэр төрөл төрөсдөд гүн эмгэнэл илэрхийлээ. За эдгэрсэн мэдээллийг та бүхэндээ танилцуулъя. Сүүлийн 24 цагт 300 хүн болол эдгэрч эмнэлгээс болон гэрийн хяналтнаас гарлаа. За эмнэлгээс 144 хүн бүрэн эдгэрч гарсан болол гэрийн хяналтнаас хөнгөн хэлбэрийн онцтойгоор эмчилгээгээ авч байсан 156 хүн болол гэрийн хяналтнаас бол гарч өрхийн эмчийн дүгнэлтээр бүрэн эдгэрсэн гэсэн ийм бичгийг авсан байна. За та бүхэндээ хэлсэн орон нутгад бол халдварын тохиолдол хэрс нэмэгдэж байна гэж. Сүүлийн 24 цагт 310 тохиолдол орон нутгад бүртгэгдлээ. Орон нутгад бүртгэгдсэн тохиолдлуудыг аваад үзэх юм бол Эрдэнэт хот буюу Орхон аймагт 50 тохиолдол, Дархуул аймагт 19 тохиолдол, Хөвсгөлт 23 тохиолдол, Булган аймагт 13 тохиолдол, Сэлэнгэд 12 тохиолдол, Хинтэд 20 тохиолдол, Төв аймагт 59 тохиолдол, Дорнотод 2 тохиолдол, Сүхбаатарт 2 тохиолдол, Говь Сүмбүрт 9 тохиолдол, Дунд Говь 6 тохиолдол, Өвөрхангад 9 тохиолдол, Говьалтад 12, Баян Онгорт 22, Арангад 29, Булганд 13, Увсад 11, Баян Улгийн 4, Ховдод 8 гэсэн ийм 310 тохиолдол бүртгэгдлээ. Орон нутгад халдварын тохиолдол эрс нэмэгдэж байгаа хэд хэдэн шалтгаан байна. За энэ дотор бол мэдээч хэрэг энэ улаан бүсээс буюу Улаанбаатар хотоос орон нутг руу чиглэж байгаа иргэдийн хөдөлгөөнтэй холбоотой тохиолдлууд байна. Үүнээс гадна орон нутгийн энэ кластерсэн голомтуудаас дархаж байгаа халдваруудын тохиолдол бас нөлөөлж байна. За нөгөө талаас нь бол бас орон нутгийн зарим нэг иргэд маань халдвар хамгааллын дэглэм баримтлахгүй байгаа ийм бас дутагдал байна гэж ингэж бол мэрэгжлийн байгууллагууд өгнөж байна. Хэрвээ орон нутгад тамдирдаг та хэрвээ Улаанбаатар хотоос эсвэл өөр аймаг орон нутгаас таны гэр бүл, найз нөхөд, хамаатан садантчин танаа зочлохоор очно гэх юм бол та хүлээн авахгүй нэг удаа муухай занж гаргаад хамаагүй ер нь хүлээн авахгүй байх тал дээр бол өөрийгөө халдвар хамгаалаас хамгаалаарай гэж хүсмээр байна. За мөн та хэрвээ хөдөө орон нутг руу хэн нэгэн айл зочлие гэж бодож байгаа бол та тийшээ явахгүй байх нь эргээд та бол халдвар хамгааллын дэглэм баримтлах, өөрөө халдварт өртөхгүй байх, өрөөл бусдыг халдварт өртүүлэхгүй байх ийм талтай шүү гэдэг та бүхэндээ дахин анхаарал зөвлөх байна.
За одоо харин та бүхэнд хяналтанд байгаа хүмүүсийн мэдээллийг танилцуулъя. Хяналтанд байгаа гэдэг маань эмнэлэг тэмдэг эмчилж байгаа болон гэрээр эмчилгээ үйлчилгээ авж байгаа хүмүүсийн тоо юм аа. За нийт өнөөдрийн байдлаар 6253 хүн Улаанбаатар хотын 30 гаруй, за хөдөө орон нутгийн 20 орчим эмнэлэг тэмдэг эмчилж байна. Монгол Эрүүл мэндийн яамны зүгээс бол эмнэлгийн орны тоог зохион байгуулалтыг бол хэд хэдэн үе шаттайгаар хийсэн байгаа. Өнөөдрийн хэмжээнд бол тодорхой орны тоог нэмэгдүүлээд ингээд 6253 болгоод нэмэгдүүлсэн ийм байдалтай байна. За хөнгөн хэлбэрийн 3740 хүн эмнэлэг тэмдэг эмчилж байна. За хүндөвтөр хэлбэрийн 1868 хүн бол өнөөдрийн байдлаар эмнэлэг тэмдэг эмчилж байна. За хүнд хэлбэрийн 515 хүн бол байгаа бол маш хүнд хэлбэрийн 130 хүн эмнэлэгт байна. За гэрээр болон хөнгөн хэлбэрийн онцтой байгаа иргэдийн зүгээс би ийм байдлаа бол өөрөө үнэлж биеийнхээ нөхцөл байдлыг маш сайн хянах шаардлагатай байгаа. Хэрвээ та өрхийн эмнэлэг рүүгээ бол биеийнхээ ямар нэгэн байдлаар өөрчлөлт орох юм бол уцтаж зөвлөгөө авах, за эсвэл шаардлагатай лавлах хутснуудаас зөвлөгөө авах юм боломжтой байгаа шүү. Таны биед зовөр илэрч, за хүндрэх шинж тэмдэг гарах юм бол яаралтай өрхийн эмчтэй хандаж бол арга хэмжээг авахулах нь хамгийн зөв сонголтоо гэдгийг мэрэгжлийн эмчнэр зөвлөж байгаа. Учир нь юу гэхээр зарим нэг иргэдийн зүгээс гэрээр багт хугацаанда бас бие баг зэрэг хүндрүүлэх ийм эрсдэл байгаа учраас энэ талын зөвлөгөөг болов эмчнэр өгч байгаа маа. За өнөөдрийн байдлаар гэртээ бол нэг 5773 хүн хөнгөн хэлбэрийн онцтойгоор эмчилгээ үйлчилгээгээ өрхийн эмчийн хяналтанд орж байна. Ингээ гэрээр эмчлэгдэж байгаа хүмүүсийн хянах энэ нүр их ажлыг бол хийж байгаа өрхийн эмчнартаа бол маш их баярлаа гэдгийг та бүхэндээ хэлмээр байна. Та бүхний ачаалал өндөр байгаа. Гэсэн хэдий ч бас энэ хүмүүсээ хянах, за хүмүүсийнхаа биеийн байдлыг тогтмол хянаж захимаар уцаар энэ биеийнх нь байдлыг бол хянаж байгаа энэ ажил үүрэгтэй хариуцлагатай байгаа эмчнэр та бүхэндээ баярлаа. За иргэдийн зүгээс ч гэсэн заавал эмчээ уцтахаас уцтгыг хүлээхгүйгээр та өөрөө бас өөрийнхөө биеийн үнэлэмжийг өдөртөө эмнэлэг рүүгээ ингээд хянаад хилээд ингээд явах нь бол эргээд бас хаанаа хариуцлагатай таны өвчин хүндрэхээс сэргийлсэн ийм алхам болно шүү гэдэг та бүхэндээ дахин хэлье. За өвдөж байгаа хүмүүсийн хувьд бол сандарч болохгүй, та аль болох тайван байж мэрэгжлийн эмчнэрийн зөвлөгөө зааврыг бол даах нь хамгийн зөв алхам шүү гэдэг та бүхэндээ дахин анхааруулъя. За дэлхийд дахин нөхцөл байдал мөн хүнд хэвээрээ байгаа. 386217 хүн бол өвдчихсэн байна. 9272 хүн энэ өвчний улмаас дэлхийд дахинд нас оржээ. За 482643 хүн сүүлийн 24 цагт дэлхийд дахинд энэ өвчнөөр өвдөд эдгэрсэн байна. Дархлаажуулалттай холбоотой мэдээллийг та бүхэндээ танилцуулъя. За дархлаажуулалтын явц бол баг зэрэг саарсан ийм амралтын өдөр байсантай холбоотойгоор баг зэрэг саарсан байна. За 14563 хүн болол нийтдээ улсын хэмжээнд дархлаажуулалтанд хамрагдлаа. За үүнээс дотор нь задлаад юу дэлгэрүүлэлт авах гэх юм бол 5626 хүн Улаанбаатар хотод дархлаажуулалтанд хамрагдсан. За 800 орчим хүн 1-р тундаа, 4000 гаруй хүн бол 2-р тундаа Улаанбаатар хотод хамрагдсан байна. За харин хөдөө орон нутагт 8937 хүн дархлаажуулалтанд хамрагджээ. За ингээд өссөн дүнгаар нь аваад үзэх юм бол Улаанбаатар хотод 1-р тундаа өнөөдрийн байдлаар 956658 хүн бол 1-р тундаа дархлаажуулалтанд хамрагдаад байгаа. Эдгээрийн 2-р тундаа 803143 хүн нь хамрагдаад байна. За харин орон нутагт 915398 хүн 1-р тундаа хамрагдсан бол 2-р тундаа 722409 хүн хамрагдаад байна. За энэ 722409 хүн гэдэг бол 2-р тундаа хамрагдалт 64.8% хөдөө орон нутагт байна. За улсын хэмжээнд аваад үзэх юм бол өнөөдрийн байдлаар 1,872,056 хүн бол 1-р тундаа хамрагдаад байна. Харин 2-р тундаа 1,525,522 хүн хамрагдлаа. Энэ нь улсын дүнгээр аваад үзэх юм бол 73 орчим хувьтай байгаа маа. За насны бүлгийн хувьд аваад үзэх юм бол өнөөдрийн байдлаар 100% дээр хүрсэн 65-аас 69 насныхан бол 100% дээр бол бүрэн хүрч бүгд дархлаажуулалтанд хамрагдсан байгаа. За харин хамгийн бага хамрагдалтай нь 25-аас 29 насныхан байна. Эдгээр насны иргэд нь бол дархлаажуулалтанд зайлшгүй хамрагдах шаардлагатай байна. Хэрвээ та яагаад хамрагдахгүй байгаа вэ гэдэг дээр бол тодорхой хэмжээний шалтгаан байгаа бол мэрэгжлийн байгууллага эмчтэй зөвлөлдөж бас хамрагдах боломжтой эсэхийг бол сайн давлаарай. За дөрвүүдийн хувьд бол ер нь өссөн дүнгээрээ 2-р тунгаас үл үйд өсөж байгаа. За орон нутгийн хувьд ч гэсэн мөн өссөн дүнгүүдэрэг байна. За хамгийн бага хамрагдалтай нь бол 70 орчим хувьтай байгаа. За дэлхийд дахин дархлаажуулалт бол 210 улсад эхлээд байна. Өнөөдрийн байдлаар 2,121,220,397 иргэн дархлаажуулалтанд дэлхийд дахин хамрагджээ.
Ингээд та бүхэндээ нөхцөл байдлын холбоотой мэдээллийг танилцууллаа. Хэдхэн хормын дараа та бүхэндээ Эрүүл мэндийн яамны газрын дарга инх сайхантай цаг үеийн нөхцөл байдлын талаар ярилцах болно. Танд дохионы хэлний онлайн хэлмэрч хэрэгтэй юу? Тэгвэл та өөрийн Facebook хуудсны хаалт хэсэгтээ дохионы хэлний видео дуудлага гэж бичиэд хайвал яг ийм нүүр хуудсанд холбогдсон онлайн хэлмэрчийн үйлчилгээг үнгүй авах боломжтой. Сонсголгүй эргэн та ажил, эрүүл мэнд, шилжилт хөдөлгөөн, банкны үйлчилгээ, шуурхай үйлчилгээний алба, тусгай дугаарууд, гэр бүлдэх харилцаа, хүчирхийллээс хамгаалах зэрэг бүх төрлөөр онлайн хэлмэрчийн үйлчилгээг аваарай. Бид 7 хоногийн өдөр бүр дохионы хэлний видео дуудлага хүлээн авч онлайн хэлмэрчийн үйлчилгээ үзүүлж байна. Дохионы хэлний видео дуудлага. За анхаарлаа хандуулж байгаа та бүхэндээ баярлалаа. Инх сайхан дарагтай цаг үеийн нөхцөл байдлын холбоотой мэдээллийг танилцуулъя. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд хүргэе. Ерөнхийдөө өвчлөл нэмэгдэж байна тий. Учир шалтгаан нь ер нь юу юм бэ гэдэг иргэд бас их олноор асуугаад байна л та. Өвчлөл нэмэгдээд байгаа шалтгаан бол яг юунаас вэ гэдгийг яг энэ давхар судалгаачд маань ер нь юу гэж дүгнэж бас хариу арга хэмжээ авч байгаа болоо. За тэгэхээр өнгөрсөн 7 хоногт харьцуулахад өвчллийн тохиолдол нэмэгдсэн байна. За шинэ бүртгэсэн тохиолдлууд нэмэгдээд нөгөө ар утга болс өссөн байна. Энэ болохоор нэгээс одоо нэг хүнд халдвар тараах эрсдэл нэмэгдсэн гэж ойлгож байна. За энэ слайдын дээр одоо Израиль улсын чинь харагчлан л да. Вакциныхаа 2 дугаар тун эхлэхдээ тэр үедээ хөл хорио тогтоогоод тэрний дараа бас тодорхой хугацааны дараа халдрын тохиолдлын тоо буурсан байгааг энэ зурганаас харж байна. Өөрөглөл ингээд вакцины 1-р тун биш 2-р тун эхлэхэд л ингээ хөл хорио тогтооод аажмаар вакцины одоо энэ нөлөөгөөр халдрын одоо тохиолдлын тоо буурчаа. Тэгэхээр бид нэрсэндээ вакцинд хамрагдсан одоо байдлаар нь хүмүүсүүдийг үзэхэд вакцины хийлгэснээс 14 хоногийн дараа халдвар авч байгаа хүмүүсүүдийн байдлыг судлаад үзэхээр вакцинд хамрагдсан хүмүүсүүд нь бол халдвар авах байдал нь ингээ буурчаа. Харин вакцинд хамрагдаагүй хүмүүс илүү их одоо өвчлж байгаа байдал нь мэдгэж байна. Одоо жишээлбэл 2 тон хийлгээд 14 хоносны дараа халдвар асууны тоо бол 0.5% байгаа даа л да. За энэ болохоор одоо Америкийн нэгдсэн улсын одоо тийм ээ COVID-19-ийн нөхцөл байдал ер нь хэр байгаа юм хизээ одоо хэвийн гомр руугаа шилчих гэсэн юм давч өгүүлэлдэр харж яхад. За вакциныхаа ингээд 2 дугаар тунг авснаас хойш 14 хоног А энэ болохоор нэг хүн биш тийм ээ. Нийт хүн амын одоо дор хаяж тий 60-70% нь тий дээжлэх юм бол одоо 80% нь ингээ вакцинда хамрагдсан нь хамрагдаад тэгээ 14 хоносны дараа хэвийн горимдоо шилжих тэр талаар бол юм байгаа юм. Тэгээ ямар хүмүүс одоо юунд хамрагдаад байна вэ? Өвчлөөр илүү хөвчлөөд байна вэ гэх тэгэхээр ах өсөр өвчтэй хүмүүсүүд байна. А тэгээ ялангуяа одоо энэ судалгааны энэ лансет болон бас сэтгүүлээс харж яхад суур өвчтэй хүмүүсүүд нь илүү хөвдөж, суцны эмгэгтэй хүмүүсүүд эндотелиси үйл ажиллагаа хямрсан хүмүүст илүү хөвчөж байна гэсэн ийм судалгааны ажил тарагч байна. За энэ болохоор Монгол улсын хэмжээнд вакцины тун хийлгсэн хүмүүсүүдийг харуулсан байна л да. 1-р тун хийлгсэн хүмүүсүүд улсын хэмжээнд 21 хонс нь хэд байгаа юм. А тэгвэл 2-р тун хийлгсэн хүмүүсүүд улсын хэмжээнд 36.5 буюу 3 хүндтмийн нэг нь. А тэгвэл Улаанбаатар хотын хэмжээнд 60.9%. А харин нийт одоо аймгийн хэмжээнд 15.6 байна. Тэгэхээр 2 тонгийн дараа 15-аас дээш хоног болсон хүмүүс аймгийн хэмжээнд 15% гэдэг чинь одоо харьцангуй бид нэр тэр төвдө хүрээгүй учраас аль болох олон хүн цуглсан газар очихгүй байх хэрэгтэй байна. Маска сайн зүүж байгаа манай ард юм. А харин болохоор олон хүн цуглсан газар очиад байгаа. Тэгэхээр аль болох найр надам хийхгүй байвал зүгээр байна. Олон хүн цуглуулсан арга хэмжээ тий ой тэмдэглэлд арга хэмжээг одоо хойшлуулах нь бол хамгийн цагстай хувилбар гэж бодож байна. Яад гэвэл нөгөө олон хүн цуглуулсан нөгөө халдвартай хүнээс халдвар авах эрсдэл нэмэгдэж байгаа. Тийм учраас би энэ Одоо чинь вакцины тариулаад байгаа хэрнээ өвдөд байна гэдэг иргэд асуугаад байгаа. Гэтэл чинь бол вакцины тариулсан гэсэн нөгөө халдвар хамгааллын тэглэмээ баримтлахгүй бол одоо чинь 15-аас дээш хоног болсон буюу бүрэн тунгаа аваад юу дархлаа тогтох хугацаанаас хойш болж байгаа хүн бол дөнгөж 36% та байна улсын хэмжээнд. А нөгөө талаас энэ бол зөвхөн 18-аас дээш насны хүн ам доторх тоо гэхээр бүр цаана
өргөө утгаар нь аваад үсэх юм бол энэ бүр болоагүй байна гэдгийг илэрхийлээд байгаа нэг үзүүлэлт гэж харагдж болох уу? Болгүй яг хөө өөрөлдвөл одоо вакцины хийлгээд 15-аас дээш хэмжээ хүн ердөө 3 хүний нэг нь байна. За аймаг дээр бол бүр цөөхөн байна аймагуудын төвшөнд. Яагаад гэвэл бид нар чинь дөнгөж саяхан л өргөн одоо нийт хүн амаа хөдөө орон нутагт вакцинжуулж эхлээд ердөө 22-р хонжоо. Тэгэхээр энд бол хугацаа хэрэгтэй. Тэгээд өвчлөж байгаа хүүхдүүдийн дотор хүүхдийн өвчл сүүлийн 14 хоногт бол нэмэгдээд 27% руу орж ирсэн. А нийт хүүхдүүд болохоор ол нэг 22 орчим хувь 5 хүүхдэд нэг нь 5 хүн тутмын тохиолын нэг нь хүүхд өвчлж байна. А зөвхөн сүүлийн 14 хоногт үзэх юм бол хүүхдийн өвчл нэмэгдээд 27-28% эзэлж байгаа нь. Энэ нөгөө вакцины хүсгэргүй өвчлөл орж ирж байгаагийн нэг шалтгаан байж болох уу? Тийм, болно. Өөрөөр хэлбэл хүүхдүүдийн эзлэх хувийг болохоор хараад үзэх юм бол өвчлөлийн хувь нь нэмэгдэж байна. Энэ болохоор вакцинд хамрагдаагүй хүмүүсд илүү хөвчлөх ийм эрсдэл харагдаж байна л да. Бусдаасаар нь болохоор ингээд 12-аас дээш насны хүмүүсүүдийг хүүхдүүдийг бас вакцинд хамруулад ирж байна. Энэ болохоор нөгөө хүүхдүүд өвчлсөн гэсэндээ бас эрсдэл бас байна аа, тий? Ялангуяа нөгөө тэр дотор чинь зарим нь бол архах сөрөвчтэй хүүхдүүд байгаа. Тэгээ тэр хүүхдүүд өвчлөх юм бол бас хүндрэх насрах эрсдэл байгаа учраас бас энэ дээр дэлхийн улс орнууд бас анхаарал хандуулж эхэлсэн байна. За энэ болохоор 6 сарын 5-ны өдрийн байдлаар хүмүүсийн одоо өвчлөл юу нэр байгаа юм бэ? Тэ насны бүлгэр тэ мэдээч хэрэг итэхтэй нөгөө 18-аас тэ 59 насны хүмүүс илүү хөвчлж байгаа. Гэхдээ хүүхдийн өвчлөл бас нэмэгдээд эзлэх хувь нас нэмэгдээд ирж байгаа ийм дүр зураг харагдаж байна. Тийм учраас бид бүхэн одоо аливаа нэг байдлаар хүүхдүүдэд бас ингээд амны хаалтаа тогтмол зөв хэрэгтэй байна. Хүүхдийг хөөр сайн хоолж явах хэрэгтэй байна. Хүүхдэд тавь хараа ханалтыг сайжруулах хэрэгтэй. Түүнээс гадна олон нийтийг хамарсан одоо тийм үйл ажиллагааг аль болох цохион байгуулахгүй ой тэмдэглэлт одоо ямар нэгэн арга хэмжээг дараа жил болж хойшлуулсан ч болохоор тийм дүр зураг бас харагдаад байгааг бид бүхэн анхаарах хэрэгтэй байгаад байгаа юм. За энэ талаар анхаарах хэмжээний чиглэлүүд харагдаж байна. За тиймэрхүү байдалтай байна. Орон нутгийн ер нь бас тохиолын тоо нэлээд нэмэгдээд ийм хандлага гараад эхэллээ л дээ. Ер нь энэ тань чиглэлд ямар хариу арга хэмжээ авч ажиллаж байгаа вэ? Орон нутгаас болохоор бид хүмүүс одоо ямар чиглэл өгч байна вэ гэвэл аль болох одоо хүмүүс одоо аялах бол нэг дор 4-өөс олон хүн аялж болохгүй. Хэрэв ямар нэгэн уулзах бол 10-аас олон хүн уулзах болохгүй. Одоо хэрэг хүүхд төрлөө гэхэд шинэ хүүхдтэр баяр хөргөн гэж айлдууд очиж гин тэгээ халтар тарааж гин эсвэл хоороо нөгөө шашны янз бүрийн арга хэмжээнүүд эсвэл янз бүрийн бусад одоо шалтгаантай уулзалтууд нэмэгдэж байгаа учраас тэр уулзалтыг аль болох 10-аас дээш хүн цуглуулж болохгүй гэдэг тийм чиглэлийг өгч байна. Тандалтыг сайжруулах нэмэгдүүлэх тал дээр 7 хоног болгон аймаг орон нутгатай хурал хийж мэрэгжил арга зүйн зөвлөгөөг Эрүүл энди яам халдвар төвчин судлын өнсний төвөөс өгч байгаа. Тэгээд одоо фитнес, йогийн үйл ажиллагааг аль болох зохион байгуулахгүй те караоке эднэргээд тэднийг зохион байгуулахгүй урлаг спорт олон нийтийг хамарсан үйл ажиллагаа, тэмдэглэлт үйл ажиллагаа, баяр наадам зохион байгуулахгүй байх ийм зөвлөгөө өгч байгаа. Ер нь вакцины явц маань ер нь хэрэг байгаа болоо. Одоо бас яг сансан хэмжээнд гэдэг юм уу? Төлөвлөсөн хэмжээнд явж чадчихын үү? Мэдээж хэрэг та бүхний төлөвлөсөн төлөвлөгөө бол иргэдийн бас оролцоотой нийлж ижлийн хөлөө олох хэрэгтэй л доо. Тий. Яг нь ер нь бол вакцины үйл ажиллагаанд бол ард иргэд маш сайн хамрагдж байгаа. Хүн болгон ер нь маска зүүж байгаа. Гараа сайн угааж байна. Гэх зэргээр ер нь сайн байна. Тэгээд одоо шил бид хэд нэг 18-аас дээш насны 2 сая хүнэ гэх юм бол нийт хүн амын ердөө 60% л байгаа байхгүй юу. Хүүхдүүд бол 1.1 сая орчим учраас нэлээд одоо гол хувийг эзэлдэг. Манай бас л тэгээд одоогийн байдлаар 90.6 нэгдүгээр тунд хамрагдсан, хоёрдугаар тунд хамрагдсан байдал 73.8 бол улсын хэмжээнд байна. Тэгэхээр үүнээс харахад вакцинд одоо хамрагдж байгаа байдал сайн байна. Та бүхэндээ баярлалаа гэж хэлье. За бас зарим тохиолдолд одоо чинь энэ дээр харагдаж байна л да тийм. 1-р тундаа хамрагдсан ба 2-р тундаа хамрагдлаа гэдэг. Тэгээ 1-р тундаа хамрагдсан ч гэсэн 2-р тундаа хугацаа нь болсон ч гэсэн төр хойшлуулж байгааг бас нэг ганц нэг иргэд байгаа бох. Эдгээр иргэдийн зүгээс ер нь яах хэстэн болоо 1-р тундаа хамрагдаад сэтгэл санаа бол тавьшиж болохгүй гэдгийг та яг мэрэгчлийн хүний талаас зөвлөж өгөөч. Тийм. За дархлаа судлаач хүний хувьд хэлэхэд яг вакцины анхны тунг авсны дараа хүний дархлааны эдсүүд бол итэвчэж эхэлдэг. За тэгээд яг өрөмс сархлаа тогтохын тулд бидэнд юу хэрэгтэй вэ гэвэл вакцины 2 дахь тун бэжэж
иммуногуллин G гэдэг хамгаалах эсрэг биеийн хэмжээ нэмэгддэг. Тэр нь бүр анхны одоо вакцинтайгаа анхны вакцины анхны тунтаар харьцуулах хоёр тунгаршны доо илүү ихтэй нэмэгддэг. Дээр нь нэмэгдээд санамжийн эсүүд гэж үздэг. Тэгэхээр вирусын халдварын үед ялангуяа Т эсүүд, CD4, CD8 гэд хамгаалдаг эсүүд хүний биед байдаг. Тэр эсүүдийн тоо нэмэгдэж ирэхэд вакцины хоёрдугаар тунчхал байдаг. Тийм учраас та бүхнийг ковидын вакцинд өөртөө итгэвтэй хамгаалаарай. Мөн товлын вакцинд гэсэндээ хүүхдүүдэд итгэвтэй хамгаалаарай гэж ингэж хэлмээр байна. Яагаад гэвэл товлын вакцины нөгөө 2 дахь 3 дахь тун болохоор дахлааны урлагийг нэмэгдүүлснээрээ санамжийн эсүүд үүсээд тэг бие махбодыг хамгаалах чадрыг нэмэгдүүлдэг. А хэрвээ анхны тунгаа хийлгчээд 2 тунгаа хийлэхгүй байгаад байх юм бол нөгөө санамжийн эсүүд нь өндөр хувьтайгаар үүсч чадахгүй итгэвтэй дахлааны урлагийг нөгөө өрнүүлж хамгаалах оролно тийм сайн болж чаддаггүй тийм онцлогтой байдаг. Вакцины хийлгээд сөрөг урвал бас гарч байгаа тохиолдууд ер нь яж байгаа. Энэ дээр ер нь ямар харамжууд зохион байгуулж байгаа бол ерөнхийдөө нийтлэг сөрөг урвалаас гадна бас ийм эрсдлээ сөрөг урвал ер нь байгаа юу? Яг нь ер нь тийм урвалууд бол гардаг. Ерөнхийд нь хувааж үзэх юм бол ерөнхий урвал нийтлэг урвал гэдэг. Тэгээд одоо шил энэ хөдөө орон нутагт вакцины аймагуд хамрагдсан байдлыг харуулж байна л да. Энэ бүдэг ногоон өнгө нь болохоор 1-р тунд хамрагдсан хүний тоо, тод ногоон өнгө нь болохоор 2-р тунд хамрагдсан хүний тоо, бүр илүү тод ногооноор болохоор нөгөө хамралтын хувь сайн байгаа аймагуудыг харуулсан байна. За. Тийм. Дорногойгоор болоод ер нь хамгийн өндөр байгаа юм тийм. Тэгсэн, эрт тэгсэн. А сүүлд хөдөө орон нутагт 5 сарын 7-наас сахгуулаад тэгсэн гэхэд аймагуудын хамралтын түвшин бол маш сайн байгаа. За зарим аймагууд нарай хувийн дааг байгаа нь харагдж байна. Энэ юунаас хамарч ийнэ гэвэл нөгөө бас хөдөө орон нутагт дотроор явж байгаа хүмүүс эсвэл одоо жишээл өмнө говьроо шилжилт хөдөлгөөнөөр очисон ч байдığım үү те гих зэрэгэр тэрнээс хамарч явнад байгаа. Тэгэхээр энд байгаа хүмүүс өдрөөс ингээд 1-р тунгаа хийлгчээд 2-р тунгаа хийлгэхээсээ айсан ч юм уу эсвэл нөгөө нэг вакцины дараа хариу урлаас айсан хүмүүсд хөдөө орон нутагт байж болцгоо учраас нэгдсэн эмнэлэг бүсийн эмчилгээний төвдэр вакцины цэг гаргасан вакцинжуултыг. Тэгээд тэнд хөдөө орон нутагт байгаа хүмүүсүүд тэр цэгээр очиод тэгээд эмчийн одоо хяналтандар вакцина хийлгэж болно. А нийслэлт болохоор тэр одоо вакцины дараах урал хүндрэлээс айж байгаа хүмүүсд байх юм бол 1-р эмнэлэг, 2-р эмнэлэг, 3-р эмнэлэг дээр очиад хамруулж болно. Тэгээд тэнд хамрагдсан хүмүүсүүдийг эргээд судлаад үзэхэд вакцины цэгээс буцаагаад тэгээд 1, 2, 3-р эмнэлэгт вакцина хийлгсэн хүмүүсүүдийг харахад ямар нэгэн анафилаксийн шок юм уу тийм хүн төлөр урал нэг ч илрээгүй байна. Тийм учраас энэ нөгөө нэг одоо ерөнхий урал байгаа шүү дээ. Вакцин хийлгсний дараах бие сулрах, ядрах, халуурах тэр бол ихэнх хүмүүст илэрнэ. А 2-3 хоногт бол дажгүй хэвийн байдлаар орно. А хэрвээ одоо даралт унах ч юм уу эсвэл таталт өгөх тийм шинж илэрх юм бол ихчлэн ихний 20-30 минутанд илэрдэг. Тэр тохиолдолд эмнэлгээр хийж байгаа учраас яалт арга хэмжээг авсан. Ямар нэгэн байдлаар тэр нөгөө вакцины тэр анафилаксийн урал ч юм уу тэрнээс олж тийм амь насанд аюултай байдал илрээгүй. А тэгтээ вакцины дараа хурал хүндэр илэрсэн хүмүүсүүдэд бас эмчилгээ үйлчлэгийг бол хийж байгаа. За вакцины бүрэн тунгаа аваад халдвар авч байгаа тохиолдол байна гэдэг байгаа. Гэтэл чинь цаана аваагүй тохиолдлууд ер нь хэр байгаа юм болоо. Бид хэд нэг авч байгаа гэдэг тоог нь яриад байдаг. Гэтэл чинь ахгүйгээр хамгаалагдаж байгаа тийм тохиолдлууд бол бас байгаа байх гэж зүгээр хувийн хувьд бодоод байна. Энд дээр ер нь ямар хөө байна? Тийм одоо түрүүн бид хэд харсан те нөгөө вакцин хийлгчээд 1-р тунгаа авсан, 2-р тунгаа авсан гэд хүмүүсүүд үзээ. Тэгээд 2-р тунгаа аваад 14 хонсон хүмүүсүүд халдвар авах байгаад бид нэр яг за халдвар авсан байна гэж ингэж үзье те. Тэгж бодох юм бол ер нь нэг 0.5 вакцины бүрэн тунгаа хийлгээд халдвар авсан хүн 0.5% гэдэг чинь үлдсэн 99.5% нас сайн хамгаалагдаж байна гэсэн тийм одоо юу бас байж байна. Статистик байж байна. А тэгэхээр эндээс харах юм бол одоо нөгөө вакцин хамрагдж байгаа хүмүүсүүд илүү их одоо хамгаалах чадвар нь сайжирч байна. А тэгтээ энэ болохоор тохон хүний одоо дахлааны хариу урлын онцлог гэж байдаг л да. Зарим хүнд бол магадгүй 14 хоног дээрээ хамгаалах урвал нь үсгүй одоо 21 эсвэл 30 хоног те 40 хоногийн дараа бас үсэх тийм одоо байдал бас хүмүүс ялгаатай байдаг. Тухайн хүний биеийн онцлог, насны онцлогоос. За, насны байдлаар ингээд дархлаажуулт хамрагдж байгаа байдлуудыг хэдүүл эндээс харъя те. Тийм бол энэ дээр ер нь вакцины хамралт сайн байна. За, ялангуяа 50-аас дээш насанд тийм ээ 45-аас одоо энэ 74 нас вакцины хамралт сайн байна. Ер нь ингээд 90-аас дээшээ явчихжээ.
За зарим вакцины энэ хамралтын байдлыг насны байдлаар үзэхээр 80 идэв хөтэй байж гин энэ магадгүй нөгөө тухайн хүмүүсийн шилжилт хөдөлгөөн өдөртэй холбоотой байсан гэж болно. Тэгтэл ер нь эргээд вакцинд агсан хамрагдчих байгаа. За одоо нөгөө Pfizer вакциныг бас хийж байна. За Pfizer вакцинд бас хүмүүсд хамрагч өмнө вакцинд хамрагч чадаагүй ямар нэгэн шалтгаан хамрагдаг хүмүүсд бас хамрагч байгаа. Тэр хүмүүсүүд дээр нэмээд бас одоо биеийн байдлыг нь үнэлэх эмч нарын баг ажиллаж байгаа. Pfizer вакцин дээр бол архаг сөр өвчтөй хүндэтгэх шалтгаантай хүмүүсийг голлож тарьж байгаа юм. Тийм, архаг сөр өвчтөй хүндэтгэх шалтгаантай хүмүүсийг хамруулж байна. Аа тэгээд яг одоо ингээд вакцинд хамрагдаагүй нэг хүмүүсийг судлаад үзэхээр нэг 195 мянга орчим байна. Тэгээд тэр хүмүүсүүд бас вакцины цэгдэр очиод вакцин хийлэх нь бол бас чиглэлтэй байгаа. За баярлалаа танд. За баярлалаа. За тэгээд та бүхэндээ нөгөө вакцинд итгэдэг хамрагчаа та бүхэндээ баярлалаа. Мөн одоо Эрүүл эндийн яам улсын онцгой комиссийн зүгээс өгч байгаа одоо чиглэлийн дагуу аль болох цахимаар ажиллаж байгаа та бүхэнд их баярлалаа. Тэгээд та бүхэн аль болох олон хүн цугласан газар очихгүй. Гараа сайн угааж, маска сайн зүгээд тэгээд найр наадам болохгүй аль болох цохион байгуулахгүй очихгүй. Ой тэмдэглэл дарга хэмжээг дараа жил хойшлуулахыг хүсье. Баярлалаа. За. За тэгэхээр халдварын хамгааллын дэглэмээ та бүхэн маань баримтлаж байгаа гэдэгт тэтгэлтэй байна. Тийм учраас халдварын хамгааллын дэглэмээ баримтлалтыг иргэн танд дахин баярлалаа гэдгийг хэлье. За халдварын тохиолдол мянга гарсан энэ өдрүүдэд бол бид хариуцлагатай байж өөрөө халдвар авахаас үрсэн сэргийлэх ёстой. Хэрвээ та өөрөө халдвар авахаас үрсэн сэргийлж чадах юм бол таны хайртай иргэн тойрны чинь 3-4 хүн халдвар авахгүй эрсдээс хамгаалагдах ийм боломж байгаа юм а. За нөгөө талаас вакцинжуулалтын үр нөлөөгөөр бас энэ вакцинжуулаагүй хэсгэрүүгээ халдвар давхах эрсдэл байна гэдгийг бол мэрэгжлийн хүмүүс зөвлөж анхааруулж эхэллээ. Тэм учраас өсвөр насны хүүхдүүддээ тавих хараа хяналтаа эцэг эхчүүд маш сайн анхаарах хэрэгтэй байна. Ялангуяа өсвөр насны хүүхдүүд маань энэ халдварыг тээгч болж за эсвэл тархах ийм эрсдэл байгаа учраас энэ дээр тавих хянга хяналтаа хамаагүй чангаруулах шаардлага байгаа маа. Таны хүүхэд гадуур явахдаа халдвар хамгааллын дэглэмээ баримталж байна уу? Эсвэл найз нөхдөдөө шаардлагагүй уулзалтыг хийж байна уу? Энэ бүхэн дээр хамтдаа хичээж хамтдаа хариуцлагатай байх шаардлага байгаа юм. Нөгөө талаасаа гадаа гудамж талбайд хүүхдэд тоглуулахдаа халдвар хамгааллын дэглэм та баримталж байна уу? Эсвэл зөвхөн хүүхдэд задгаа хайчж байна уу? Эргээд хүүхэд чинь өөр нэг хүүхдээс халдвар аваад танаа гэрт ороод ирж байгаа юм биш үсттэй гэдэг ийм болгоомжлыг бас хамтдаа тээх ийм шаардлага зайлшгүй бидний өмнө тулгарч байна. За вакцинжуулалтын нөлөөгөөр бол 6 сарын 15 гэхэд бол халдвар бас буурах ийм чиг хандлага байгаа талаар эрдэмтэн судлаачид маань яаж зөвлөж байгаа. Тийм учраас хамтдаа хичээцгээе. Хамтдаа вакцинжуулалтанда илүү идэвхтэй хамрагдъя. Өнөөдрийн мэдээлэл анхаарлаа хандуулсан танд баярлалаа. Эрүүлэн сайн сайхан бүхнийг хүсье.